Тэндээс аль биттэй. Айгүй л үтэй. Үзэндээ тий. Дараанда гарах гэж байна. Цалихтай болохоор яриа сонсохдохгүй юм одоо жоохон чанга яриа та. Би гараараа хаачих юм. Машин дээр гарлаа. Моцикл гараа явцсан. YouTube гарсан. Одоо AC Jeep-нүүд гарч байна. Аха. Тэгээ ууцхан 11 гэж байна. 11. 11 гарсан. Аха. Тэгээ машин аа жил шинэ гэдэг. Тэгээ одоо машин босглоо та. Тэгээ ямар бүх машин босглоо та. Айда машин нөтгөө. А энэ ямар банк вэ? Тэр бол үнцэн банк байна тий. Тий энэ ярилц. Энэ ямар? Энэ нөөц юм уу? Аа. Шинэ 130 40 литрийн нөөцтэй байх хэрэгтэй. Аа зөв. Тэгээ энэ 40 литр, тэр 40 литр. Аа. Тэгээ 60-аас 100 тэгээ 30-аас 35 орчим нэг. 30-аас 35 ийм нэ 100 дуу. Яг одоо хэлтэний зам. Аа амар хитв шти. За ойл нар зүг дөр. Нар зүг дөр. За энэ амортизатор кеманых байгаа тий. Амортизатор кам байна. Мм. Энэ чинь хий тос асуусан гэдэг байна. Хий шингэ асуусан. Тэгээ одоо гоотой. Сайн байна. За. За энэ болохоор үнцэн банк нь байна. Тийм ээ. Сүүсээ мэдээ хэсэг удаа дэлээ. Харин тэрийг үзүүлээч гээд. За дугуул арзгардаг уу? Аа шал хамаагүй бай. Дугуул орлоо одоо боловсрох хийлээ. Аа энэ шүү дээ. Дугуул болсон хамаг дугуулгыг ободонд даа наачлаа. Энэ тэгэд юугаар байна те грамаараа юу? Тий, ерөөсөө грамаараа байх юм байна. Аа тэгэд яг гой баласалч байна одоо. Тий, тэгээ манай найз бас уралдахч байгаа юм чи найзынхаа дугуй баласалч байна. Окей тий. Тэгээ баласаа. Аа за. Үүдээс өгөхгүй ингэхгүй ингэчихөө. Наа ч өгөхгүй таагүй. Аа за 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 за. Аа. Зэнт. Сууд бол спирт энержигийн оруулж ирдэг сууд те. Та зөвлөс бол. Амба хиний багийн нэр цааталт байгаа юм. Тэ. За. Энд бичлэгийг тавьч болно шүү дээ. За, бат эрд нь багийн маань нэрийг явж байна та. Манай 210 мост явж байна. Хатас энэ өртлөө. Тэгтээ чи а тийм байх тийм ээ. Сонсолтоо бас ихэр чин би сая хотын төвөөс 71 дахиж ирж байгаа хгүй. Тэр чин яхав тийм байх тийм ээ. Төвөр 10 дугаар дахиж ирж байгаа. Хатас бас. Өөрийнх чагтаа гэж шүү. Яна өөрийн тас бид. Тэгээ сайн сайн сүрээ. За явахдаа баг. Баги, баги юу цөөц юм ба баги? Аа, ингээд ийш тийшээ ингээд одоо хамгаална гэсэн үг тий. Аа, тийм хоёр тал руу ямар тэрний аах шиг. Туслан тийм аа. Энэ биний юм ба. Тэр бол одоо юм. Цэлмэг өглөө хиймэрийн гов компаниудын нэрний өмнөөс уралдаж байгаа 120 дугаартай Эрхэн Баатар амар төвшин нар нар юм шиг байна. Я вот
Оо тэгэлгүй яах вэ? Common brand байна. Өөр чи юу гэвэл Speed Energy. Speed Energy компани захирал байна. Аа. Автогим компани захирал авгаа. За гэр бүл гэдэг. Хамт олон нь тэгэл одоо өсөж дэмжиж, энэ ерөнхий спонсор болоод энэ хоёр компани маань ажиллаж байгаа. Аа. Тэгэл одоо олон дүнээ гэж ярьж одоо фенэдэ баярлуулах гэж шалгалт хийж байна. Солоо гэдэг. Алтай жаргал цаг бүрдээ сайхан байх. Одоо